Өрөөмөд хүргүүлэгчтэй би синус мэдээлэл хөтөлбөрийн пүргаарыг нугаар эхлэж байна. Мэдээллийн давчганд анхаарлаа дуулна. Энэ сарын 25-26-наас эхлэх үеэр хөтөлбөр. Жолоо шарт заавал байх ёстой зүйлс болон тентгийн бүрэн бүтэн байдлыг шалгаж эхлэнэ. Эрүүл мэндийн даатгалын үр шимийг иргэд төдийлөн мэддэггүй байна. Эмэгтэйчүүдийн дурангийн хагалгааны тоног төхөөрөмжтэй болно. Ном хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн мэдлэг сэтгэн бодох чадвар нэмэгдэж байна. Нийгмийн даатгалын байцаагчид сургалт нь хамрагдлаа. Эдгээр улам бус мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа дуулна. Өнөөдөр кабелийн сугу тасарсан байна. Учир нь 2014 тон систем шилжих гэж байгаад олбогдулна. Системийн шинчилгээг орон дайраа уулж байгаа гэж. Энэхүү системийн засварын ажил хэдийн хугацаанд дуусна одоогоор тодорхойгүй байна. Дараагийн мэдээ. Сар шинийн баяр өдрүүдийн дараа их нутгаар хүүтнээр чангарч хөрсөн дээрээ 43-48 градусын хүүтэрсэн. Харин өөр өдрүүдэд цагаагаар тогтун сайхан байгаа хэдий ч тун удахгүй энэ сарын сүүлээр дахин хүүтнээр чангарах төлөвтэй байгааг улс орон орчин шинжилгээ найдварнаас мэдээллээ. Өчигдөр эсвэлэн цагаагаар тогтун сайхан байгаа хэдий ч иргэд дулаарлаа хэмээн тавьдирч болохгүй гэж байна. Учир нь энэ сарын 25-26-наас их нутгаар хүүтрэх төлөвтэй байгаа юм байна. Цаашдаа 3 сарын 1-ээс эхлэн хаврын уур амьсгал орж хүүтнээр чирд буурах төлөвтэй байна. За ойрын өдрүүдэд одоо цагаагийн байдал яг нь цаашдаа ер нь хөтлөх нь дулаарх нь. За ойрын өдрүүдэд өнгөрсөн хоногудад ер нь нэлээд хөвтөн байла. Цагаан сараас хойш нөгөө зүүн гов тес давст улаан гом гэсэн энэ хөвтөрдөг сумуудаар 40-с агаартаа болохоор 40-с 43 градус хөрсөн дээрээ 43-аас 48 градус хүрч хөвтрлээ. Энэ хоногуд нь болохоор энэ хөвтрөл нь болохоор энэ үйл манай аймагт бол 40 градус ерөөсө хүрч хөвтрээг байсан. Нилээн хөвтөн байлаа. Одоо ингээд өчигдрээс 33 градустай хон 60 градусаар хөвтний нугарч байна. Одоо ийм байдал нэг 4-5 хоног хадгалагдаад 25-26-наас эргээ хөвтрээд эргэж хөвтрлээ гэдэг нэг 40 градус хүрчихгүй. Нийт сумдын нутгаар болохоор одоо цасан бүрхүүлийн хувьд нийт сумдаар нэг 1 см-аас 24 см цасан бүрхүүлтэй байна. Кыргыз 23, Малчин 24, бусад сумдаар болохоор 1-17 см цастай байна. Хэдийнээс ер нь одоо дулаан тогтворч эхлэв. Ер нь энэ 2 сарын сүүлч одоо цагаараа хувьд ямар? 2-р сарын сүүлчээр эргэж нэг хүүтрээд 25-26-наар энэ сар чинь 28 хоногтой шүү дээ. Тэр хүүтнийг хадгалагдаад энэ сараад уусчаад 3 сарын нэхэр эргээд дулаарна. Гэхдээ олон жилийн дундчаас ахиу цассан бүрхүүл цастаа гэжсэн 2 сар. Тэгтэл цас харьцангуй бага орлоо. Одоо 3 сардаа цагаагаар доктортой нэх хүүтрэхэргүй ачвал одоо энэ үйл ингээд лаадгүй сайхан үйл болж өнгөрлөө л гэж хэлэхээр байна. Ингээ та бүхэндээ ойрын өдрүүдийн цагаагаар мэдээ хүргэе. Энэ сарын 22-наас 23-ны өдрүүдэд салхи зарим газраас секундэд 12-аас 14 м/с хүрч хэрэглэсэн хугацааны дунд үеэс хүүтнээр суларч их нуруудын хотгор тес голын сав газраар шөнөдөнд 31-аас 36 градус, өдөртөө 18-аас 23 градус, бусад нутгаар шөнөдөө 21-аас 26 градус, өдөртөө 12-аас 17 градус хүүтэн байна. Замын цагдаагийн засгаас иргэд болон жолооч нарын аюулгүй байдлыг хангах зорилгоор замын хөдөлгөөнд оролцох зайлшгүй шаардлагатай байдаг галын хорт эмийн сан аюулгүй тохиол болон тентгийн бүрэн бүтэн байдлыг шалгахаар тентгийн иж бүрэн маягийг зохион байгуулж эхэлжээ. Дээр гарах хэмжээ маргаашаас хэрэгжих бөгөө шаардлага биелүүлээгүй тохиолдолд захиргааны хуулийн дагуу арга хэмжээ авах юм байна. Жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо тентгийн бүрэн бүтэн байдлыг хангах тал дээр тутагталтай байдаг. Гэтэл энэ нь жолооч нар болоод бус дэргэдийн аюулгүй байдал амнастай холбоотой. Дэмэс цагдаагийн газраас тентгийн иж бүрэн байдал болон машин заавал байх ёстой юм сан галын хор аюулгүй тохиох шалгаж эхлэхээр болжээ. Дээрх ажлын хүрээнд санамж хууцыг бүх жолооч нарт тарааж эхэлсэн байна. Энэ 7 хоногт замын цагдаагийн засгаас ер нь тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал болон одоо тээврийн хэрэгсэлд байх ёстой иж үрдлийг одоо шалгах тийм нэгдсэн бол арга хэмжээ одоо зохио явуулж байна. За нийт жолооч нарт одоо анхаарууж хэлэхэд ер нь тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж тээврийн хэрэгсэлд юу байх ёстой тэр иж үрдлийг одоо жолооч нар авч явах ёстой. Энд бол жолоочийн үүрэг байгаа бас тэргэн дээр юм байгаа одоо жолооч нар. За нэгдүгээрт одоо альтичг одоо имэ сан гэснэх хоёрдугаарт бол одоо улсын зогсолт одоо хоёр ширхэг байх хэвээр. Гурав дугаарт одоо галын хор ямар нэгэн машины гал одоо цахилгааны мааснаас авч гал гарууд одоо тэрийг одоо унтраах тийм галын хортой явж явах хэвээр.
энэ тал дээр жолооч нар анхаарч одоо хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. За өнгөрсөн жилийн байдлаар ихтэл одоо дөрөв дэх хэрэгсэл одоо цахилгааны усаас олж шатсан. Энэ тухайн үед жолооч нар галын хоргийн усаас олж одоо унтраа чадаагүй одоо гал команд одоо дуудаж одоо унтраасан тийм тохиолдлууд гарсан учраас одоо энэ тал дээр манаас энэ иж үрдлэгсэн арга хэмжээг зохиогоод одоо жолооч нар яг өөрсдөө байх хэвээр энэ зүйлүүдийг одоо авч явах тал дээр манай тасаг одоо ажиллаж байна. За одоо ингээд өнөөдрөөс эхлээд энэ арга хэмжээ зохиогоод юу гэдэг. Айны хүрээнд шинэ хэрэгслүүдийг одоо байнгын авч явах хэвээр тийм ээ. Тэгмээ одоо жишээлбэл эми санд гэхэд одоо ямар ямар юм нэнтрүүнд одоо байх шаардлага. За одоо эми сан гэхэд одоо дотор нь одоо за өвчин намдаах эмнэд байж таарна. За одоо за яг зам төрийн уст гарлаа гэхэд одоо анхны тусламж үзүүлэх хэрэгтэй шүү дээ. Жолоочны тийм өргөтэй бас. Тэгмээс одоо бас цус тогтоох одоо маарл винт байд юм уу тий. Тэгээд одоо ийм халуун болох одоо өвчин намдаах эмнэдийг одоо терапич авч явах хэрэгтэй. За одоо энэ ийм хорлууд энд байна. Тэгээд энэ аптечкний энэ байна. Энэ одоо нэг юм байгаа. Энэ багчаа. Тэгээд энэ энийг одоо хоёр талдаа тавина гэсэн үг. За талдаа 15-аас 10-аас 15 мм зайд одоо тавина, уталтаа бас тэгж тавина. Энэ дээр заагаад өгсөн байгаа. За энэ галын хор байгаа. Тэнийхтэй. Энийг одоо сайн харж авах хэрэгтэй. Энэ бол энгийн шар дээр. Хуцаа дүүрсэн харж авах хэрэгтэй. Энэ энийг л одоо жолооч авч ивэл одоо бид бас. За жолоочтой одоо заашгүй байх ёстой зүйлс эд зүйлс одоо энэ байна. Услын дэмдэг урд хойно одоо тавигдах. А яг гал ямар ба нэг гал гарахт энэ гал энэ хор одоо заашгүй хэрэгтэй. А миний эмийн сан гэсэн ийм эд зүйлс бол одоо жолоочд дагалдах хэрэгсэл болно байж ах ёстой зүйлс нэг а. Тэр нь бусад жолооч нар дээдгэр гурван хэрэгсэл одоо байгаа юм. Энэ одоохондоо нар нь одоо л энэ Услын нэмдэг голын хортой эмэн сан та ер нь жолооч нь хуурхан байна. Одоо ингэ цаашдаа одоо бид бүхэн л одоо энэг л одоо заашгүй дагалдах хэрэгсэл болгож байлах гэнэ зүйтэй асуудал бүх жолоочнуудаа анхааруулж одоо эдгээр гурван зүйлсээ бүрэн дүүрэн авч яваараа гэж загж хэлмээр байна. Эмийн сан галын хор аюулгүй дохоог жолооч нар байнгын авч явж хэвснээр болцгүй аюул ослоос үүдсэн зэрэгэлэх ярлалаа төргөн тусламж үед эмнэлгийн анхны тусламжийг үзүүлэх боломжтой юм а. Дэмээс дээрх зүйлсийг замын хөдөлгөөнд оролцохдоо болон хот хөдөөг зорхдоо заавал авч явах шаардлагатайг замын цагдаан газраас анхааруулж байна. Энэхүү дүрм журмыг зорьсон тохиолдолд тухайн жолоочд захиргааны хуулийн дагуу арга хэмжээ авах юм байна. Хөвхөн төдийгүй бүх насны иргэд олон хэлбэрээр эрүүл мэндийн даатгал төлдгөө. Гэтэл эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаар ямар ач холбогдол үр дүнтэй талаар төдийлөн ойлголтгүй байдаг байна. Монгол Улсын иргэн бүр эрүүл мэндийн даатгал төлдөг. Харин эрүүл мэндийн даатгал төснөөр ямар ач холбогдолтой эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг даатгалаараа дамжуулан хэрхэн авах талаар ямар нэгэн ойлголтгүй байдаг нэ. Гэтэл эрүүл мэндийн даатгалаар дамжуулан иргэд эмнэлгийн 8 төрлийн үйлчлэгийг авах боломжтой байдаг боловч иргэд төдийлөн мэддэггүй байна. Эрүүл мэндийн даатгал одоо төлснөөр ямар ач холбогдолтой гэж боддог вэ? Энэ талаар та ямар нэг ойлголттой байдаг вэ? Эрүүл мэндийн даатгал төлснөөр одоо эмнэлэгтлээ зөвлөлтөл хэрэглэх байх та. Тусад одоо эрүүл мэндийн даатгал төлсөн одоо мөнгнөөс ажилтгалаа та ямар нэгэн эмийн болон одоо эмнэлэг төвчлөөсөн тохиолдолд хүний хөнгөлөлт урамшил эдлэх боломжтой талаар ойлголттой байдаг. Байдаг. Би бас ажил хийдэг болохоор тэрийг мэдчихэе. Ямар хөнгөлт эдэлдэг тэгээ. Гэхдээ эрүүл мэндийн даатгал төлөөд янз бүрийн тийм хөнгөлт эдэлж байгаагүй. Эмнэлэг төвтч, эмнэлгээр үйлчлүүлж одоо аптек хэмтгээр ч юм уу эми янз бүрийн тийм урамшилд хамрагдчих үзег. Ер нь энэ талаар одоо бусад иргэдийн хувьд хэр ойлголттой байдаг вэ? Ер нь л хуур байх та. Одоо ажил хийдэг мөртлөө бид нар л баг тиймэрхүү мэдхгүй байгаа юм чинь тэгэл хэр л хуурлах гэж чинь. За эрүүл мэндийн даатгал төлснөр миний ойлголтоор бол бүхэл үйлчлэгийг чөлөөтэй. А гүн одоо хаа ямар ч газар бол өөрсдийнхөө төлөө анхаарлаа тавихд чөлөөтэй бүх юм чөлөөтэй үйлчлэхэд байлгүй байдаг гэж л ойлгодог. Гэтэ энэ үйлчлэгийг хүмүүс одоо авч чаддаг болов уу? Аа? Иргэд одоо энэ эрүүл мэндийн даатгалаа төлсөн шимтгэлээ буцаагаад одоо эмнэлгийн үйлчлэгээ ямар нэгэн үйлчлэгээр юу нэг авч чаддаг уу? Энэ талаар ямар нэгэн ойлголттой байдаг уу? А тэр асуудлын талаар бол би сайн мэдэхгүй л байна да. Тэгж одоо хариу эргүүлж авч чадахгүй бол үүг асуудал биш шүү.
худлаа хийж чадахгүй байна. Эрүүл мэндийн даатгалыг ашиглаад одоо иргэд ямар хөнгөлөлт урамшуулалт идэх боломжтой гэдэг юм. За ер нь бол эрүүл мэндийн даатгал гэдэг маань нэг юмдөө өөрийнхөө эрүүл мэндэд үүссэн эрсдлийг урдсан зэрэглэх зорилгоор даатгуулж байгаа хэлбэр юм аа. Хэрвээ өөртөө эрүүл мэнд нь эрсдэл учраа тийм ээ тэр хүний биеийн өвдөд ирэх цахид эрүүл мэндийн даатгалыг төлснөхөө одоо үр шимийг хүртэж тэр эмнэлгийн байгууллагадаа бол нэг даатгалаа төлснөрөө үржлэг авах боломж нээгдчихдэг. Монгол улсын одоо иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийн зааснаар эрүүл мэндийн даатгал нь заавал болон сайн дурын гэсэн хоёр хэлбэртэй явагдаж байгаа. Заавал даатгуулж гэдэг нь Монгол улсын иргэн болгоно эрүүл мэндэ заавал даатгуулах үүрэгтэй байдаг. Сайн дурын даатгал нь болохоор гадаадын харьяат иргэн Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж байгаа нөхцөлд өөрийнхөө эрүүл мэндэд бас эрсдэл үүсч чадна тийм ээ. Тэр үгээ болохоор Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн байгууллагаас үүсэлгээ авахын тулд заавал сайн дурын үндсэн дээр өөрийгөө даатгуулж болдог юм хэлбэртэй байгаа. За мөн эрүүл мэндийн даатгал шинтгэлийн төлбөр хувь хэмжээ бодод ажилч нь ажил хийж байгаа хүн болно. Ажилгүй иргэн малчд бол өөр байгаа. Мэдээж иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийн зааснаар бодод ажил болгогч даатгуулагчтай иргэн гэж хэлж байгаа тийм ээ. Ажил хийж байгаа хүмүүс мань цалин болон түүнтэй адилах орлогын 4% төлдөг. Өөрөө 2%-ийг ажил болгогч нь болохоор 2%-ийг ингээд нийт 4%-ийг эрүүл мэндийн даатгалын шинтгэл төлдөг. Малчин болон хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа иргэн ажилгүй хүмүүс бол мөн коллеж сурж байгаа оюутнууд бол сард 670 төгрөг буюу жилдээ 840 төгрөгийг эрүүл мэндийн даатгал төлдөг. За ер нь бол иргэний эрүүл мэндийн даатгалын хуулинд бол дараалсан 12 сарын хугацаанд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн нөхцөл эрүүл мэндийн даатгалын сангаас дардлуудыг гаргах хэрэгтэй байдаг. Ер нь бол ингээд бид нар одоо сая ингээд шимтгэлээ төлөө сангаа бүрдүүлчлээ. Эргээд энэ мөнгө маань яг юунд зарцуулагддаг вэ гэхээр 8 төрлийн тутамж үйлчлэгийн зарцуулагддаг байгаа. Нэгдүгээрт нь бол хэвтэн нэмжтүүл тусламж үйлчлэгийг гэж байгаа тийм. Энэ нь болохоор тухайн иргэн нь одоо биеийн өвдсөний улмаас очиод эмнэлэгч үйлчлэгийг авахд хэвтэж эмчлүүлэх нөхцөл бид нар тухайн эрүүл мэндийн байгууллагад нь энэ хүний эмчлэлийнх нь төлөө гарах зардлыг нь болохоор эрүүл мэндийн байгууллагын шилжүүлж өгдөг байгаа. Мөн хэвтэн нэмжтүүл тусламж үйлчлэгийн амбулаторийн тусламж үйлчлэгээ онцлогоо шинжилгээ хийх тохиолдол аршаан суудлын үйлчлэгээ авсан тохиолдол эмэн үений хөнгөлөлт авсан тохиолдол тэр хөнгөвчлөг эмчилгээ зэрэг ийм 8 төрлийн тусламж үйлчлэгээ хийлгсэн тохиолдолд эрүүл мэндийн даатгалаас одоо зардал гаргах боломжтой байдаг. Гэтэ иргэдэд бол анхааруулж хэлэхэд энэ эрүүл мэндийн даатгал төлөөд энэ зардлыг бол хувь хүн нь одоо нэг өөрөө мөнгө авдаг гэж ойлгодог. Энэ болохоор тийм биш. Ягаад гэвэл бид нар тухайн даатгуулагчийг эмчилж одоо эмийн үнийн хөнгөлөлт үзүүлсэн эмийн сан эмчилсэн эмнэлэг эрүүл мэндийн байгууллагад нь хувьцаг зардлаар нь тооцож зардлыг нь шилжүүлдэг байгаа. Та бас ярьлаа 8 төрлийн үйлчлэл. Тэгэхээр өөр одоо эмийн хөнгөлөлт юунаас одоо нэг эмнэлэгт одоо хэвтэж эмчилсэн бол дэм тариага бас иргэд гаднаас авдаг штэ. Тэгэхээр тэр тохиолдолд буцаад тэр эм тарианы мөнгө төрвэй л. Бид нар одоо эрүүл мэндийн яамны сайдын 335 тоот тушаалаар хувьсах зардлын хэмжээгээ баримтлаад бид нар оншоосоо хамаараа тийм ээ хүмүүс одоо ямар ч өвчнөө удмаас хитэж болно шүү дээ. Тэгэхээр шүүд бол мис засалт хийлгэсэн ч юм уу эсвэл нөгөө нэг хатгаа аваад эмдэг төвцэн хөөгдөй хэр бодгоны оншийнх нь бүлгийн зардал нь өөр өөр байдаг. Иннээсээ хамаараад нөгөө эмдэгийн байгууллагатаа шилжүүлж өгж байгаа зардлууд нь сарцан өөр өөрөөр шилжигдэн. Ер нь бол эрүүл мэндийн байгууллага маань гэрээнд заасан үүргийнхаа дагуу хэвтэж эмчлүүлэх хугацаанд нь эм тариа болон лабораторийн шинжилгээг бол үн төлбөргүй хийх ёстой. Тийм учраас даатгуулагч хэрвээ тухайн эмнэлгийн байгууллага одоо хэвтэж эмчлүүлэх хугацаанд гаднаас эм тариагаа авч хэрэгэлсэн тохиолдолд даатгуулагч тэр мөнгийг нь зардлыг нь эргээд буцаах үүрэгтэй. Буцааж олох ёстой. Яг хамгийн гол нь даатгуулагч яах вэ гэхээр эмнэлгээд хэвтэж явах хугацаанд тэр өвчнээ түүхэндэл зайлшгүй тухайн одоо өвчнөд нь шаардлагатай эм тариаг бичнэ шүү дээ тийм ээ. Тэр нь одоо үнэхээр тэр эмнэлгийн байгууллагад нь тухайн цаг үед нь байхгүй нөхцөл тэрийгээ өөрөө өргөдөл гаргах хэрэгтэй. Ийм ийм эм тариаг одоо гаднаас авч хэрэгэлсэн учраас буцааж олгоно гэсэн өргөдлөө санхүүгийнхаа байгуул тэр эмнэлгийн санхүүгийн албанд гаргаад эргээд бол тэр зардлаа нөхөн төдөөлөх боломжтой байгаа. Хамгийн гол нь даатгуулагч маань эмнэлэг маань эрүүл мэндийн байгууллага маань ерөөсөө ихэр хүний хэвтэж эмчлүүлэх хугацаанд чанартай тусламж үйлчлэгээ үзүүлэх ёстой. Сэтгэл ханамжтай үйлчлэгийг үзүүлээд эм тариа болон бусад одоо орох боох материалаар бол тасрахгүй, таслахгүй хангах үүрэгтэй.
Бас нэг юм асуудал л өндөр настай ч юм уу хүмүүс одоо ингээ хувийн эмнэл эмнэлэг сувлэлт нүдэлж явдаг штеп. Тэр сувлэлт явсан тохиолдолд одоо өөрөөсөө хуваасаа зарлаа гаргаад одоо ингээд эмчлүүлээд ирлээ гэж отод тухайн мөнгийг одоо эргүүлээд эрүүл мэндийн даатгалаасаа одоо авах боломжтой. Иргэний эрүүл мэндийн даатгалын хуулинд нөө аршин сувлэлийн зардлыг одоо нэг одоо нөхөн сэргээх үйлчлэгийг авсан тохиолдолд эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлт үзүүлнэ гэж заасан байгаа. Энэ нь болохоор 110 сая төгрөгийн хөнгөлтийг эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог. Энийг ямар аршин сувлэлтүүд болох вэ гэхээр хамгийн гол нь эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээ бүхий аршин сувлэлээр тухайн даатгуулагч очиж үйлчлүүлсэн нөхцөл тэр хөнгөлтийг эдлэх боломжтой. Тэгээ манай өндөр настангууд юм уу ер нь хөгжлийн бэрхшээлээр иргэд манай заавал одоо даатгуулагч нар ингээд маш их аршин сувлэлтүүд очдог л доо. Хамгийн гол нь тэр аршин сувлэл маань даатгалын байгууллагатай гэрээтэй байна уу гэдгийг болохоор нэгдүгээр судалж мэдэх ёстой. Хэрвээ даатгалын байгууллага гэрээтэй байх юм бол гарсан зардлаасаа 110 сая төгрөгийг чөлөөлөөд үлдэх одоо үлдэх зардлыг нь болохоор өөрөө төлөх боломжтой юм. Ерөнхий боловсролын сургуулийн 16 нас хүртэлх сурагчид шинээр төрсөн их 2 жил хүртэлх хугацаагаар эрүүл мэндийн даатгалыг улсаас төвдгөө. Бусад тохиолдолд коллежийн оюутан болон ажил хөдөлмөр эрхлээгүй иргэд сар бүр 670 төгрөгийг эрүүл мэндийн даатгалд төлдөг байна. Иргэнт эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаар эмнэлгийн тусламж, үйлчлэгээ, үн төлбөргүй авахаас гадна эмийн хөнгөлөлт, эмнэлэг тэмцэн нэмжлүүлсэн тохиолдолд эмчилгээний төлбөрийн тодорхой хувийг болон зайлшгүй эмтэрийн гаднаас авч хэрэгэлсэн тохиолдолд өргөдөл гарган тухайн эмнэлгээс мөнгөө буцаан гаргуулах боломжтой байдаг наа. Ингийн тул дээр хэмнэлгийн байгууллагууд нь нийгмийн даатгалтай гэрээтэй байх шаардлагатай бөгөөд тухайн хувьсах зардлыг иргэн бус тухайн эрүүл мэндийн байгууллагад олгодог байна. Улан хунсны хэмжээнд нэг зэмлэг, жаргалан эмнэлэг хоёр нийгмийн даатгалын хэлцтэй хамтран ажилладаг гинэ. Өнгөрсөн оноос эхлэн хүүхэд бүрийн сэтгэн бодох чадвар, хэл яриаг зөвшөөрөх номон дур сонирхолтой болох зорилгоор ном хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлж эхэлсэн. Энэ хөтөлбөрийн хүрээнд бүжигхэн зургадгаа цэцэрлэг багш бүр ангидаа номын болонтой болох хуралдааныг зарлжээ. Таахтуул энэ юуны зураг вэ хүүхдүүд ээ? За багш төгөлж хэлж өгнө. Улс орон даяар сөрөгч багчуудыг хөгжүүлэх зорилгоор ном авьяас хөтөлбөрийг хэрэгжүүлж үүний хүрээнд нийлээдгүй арга хэмжээг сургууль цэцэрлэгүүд хэрэгжүүлж эхэлсэн. Ингэснээр хүүхд бүрийн сэтгэн бодох чадвар сайжрах, мэдлэгийн цар хүрээ тэлэх болон бага насны хүүхдийн хэл ярианы чадвар сайжрах боломж бүрдсэн байна. Мөн энэхүү ажлын хүрээнд бүжигхэн зургадгаа цэцэрлэг багш нар ангидаа номын болонтой болох хурлаан зарлжээ. Дээрх хурлааны үр дүнд багш нар эцэгчүүдтэй хамтран том жижиг ном, үлгэрийн ном, хүүхдийн танин мэдхүү зориулсан бүтээлүүдийн хурлан гаргасан байна. За энэ ном хөтөлбөрийн хүрээнд ер нь сургууль цэцэрлэгүүд хэр идэвхтэй хамрагдаж байна? Одоо ямар ямар ажлуудыг зохион байгуулж байна? За засгийн газраас хэрэгжүүлж байгаа Зөв Монгол хүүхэд хөтөлбөрийн хүрээнд Улс орны шинэ шууны яамнаас ном авьяас гэсэн хоёр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Ингээд энэ хоёр хөтөлбөр нь нодлын жилээс өмнөх хичээлийн жилээс эхэлж хэрэгжсэн, одоо хоёр дахь жилдээ явж байна. За ингээд ном хөтөлбөр хэрэгжснээр илүү их үр дүнтэй байгаа. Ингээд цэцэрлэгүүд маань ингээд номын өргөтэй болсон. Цэцэрлэг дээрээ жижиг ном, том номыг хийж байна. Тэгээ энэ жил нодлын жил бол аймгийн засаг даргаын дэмжлэгтэйгээр 40 сая төгрөгийн хөрөнгө оруулалттай энэ ном хөтөлбөр хийгдсэн. Энэ жил бол 150 сая төгрөгийн хүрээнд. Тэгвэл энэ 150 засаг даргаын шийдвэрсэн 150 сая төгрөгнөөс гадна сум орныг хөгжүүлэх сангаас тухайн сумуудад мөнгө шийдэж байгаа. Тэгээд сангуудын хувьд маш өргөн дэлгэр. Тэгээд энэний хамгийн гол үрдүн нь болохоор хүүхдүүд маань цэцэрлэгээсээ эхлээд гэр орондоо ингээд номтой нөхөрлөж байгаа. Одоо ингээд цэцэрлэг жишээлбэл ингээд ангида номын өргөнөөстэй холбоотой хүүхдүүд маань чөлөөт цагтаа 94-та цагтаа энэ номын өргөнд орж өөрөө сонирхсан номыг унших чадахгүй ч гэсэн дүрсийн хараад унших юмсан гэсэн сэтгэлэн төрөөд яг тэрнийхин хүрээнд багш нь одоо ингээд том жижиг номуудыг хийгээд хүүхдийнхаа хэл яриаг хөгжүүлэх ажлыг хийж байгаагаа бас хүрдэнтэй байгаа. Тэгээд яг нөгөө ном хөтөлбөрийн хэрэгжихээс өмнө бол бас энэ далаацтай ажил хийгдэж байгаагүй. Тэгээд энэ ном хөтөлбөр хийгдсэнээс хойшоо ер нь л хүүхэд номын санд суух, ном унших, эцэгүүдийн харьцаа хандлах ч гэсэн энэ хүүхдэд ном унших тал дээр их ахс дэвшилтэй байгаа. Ер нь тэгээд зүрхтний муун нь бол ер нь тэгээд хүүхдийн оюун ухаанд сэтгэхүйг доошоо одоо удаашруулдаг гэсэн ийм дүгнэлт байдсан байлээ судалгаа эрдэмтдийн. Тэгээ яг тэр тодорхой хугацаатаа үздэг, тодорхой хугацаанд ном уншдаг гэсэн ийм хөтөлбөр хуваарийг гаргаад бас хүүхдэд ном уншуулж байгаа нь хүндэлтэй байгаа. Тэгээд эмээний дуудаад гих жишээтэй ингээд энэ үлгэр маань ингээд явах юм аа. Араас ингээд антик маань ингээд гарчээд. За манай бүжинхэн 6 дугаар цэцэрлэг маань 1 сарын 20-ос 2 сарын 20-ны хооронд 1 сарын хугацаатай том ном, жижиг ном хийх
аян тэгээд номын богц аялуулах юм сарын аян зарлаад өнөөдөр одоо уралдаанаа дүгнэж байна. Багш нар маань модоор, даавуугаар тэгээд слайд ашиглаад янз бүрийн том номуудыг хийсэн байгаа. Мөн жижиг номуудыг бас хүүхдүүд аав ээжтэйгээ хамтраад эцэгчүүдтэйгээ зүг хийсэн байгаа. А энэ ном хөтөлбөрийн хүрээнд манай цэцэрлэгийн тухайд бол багш нар өөрснөө ном хүүхдийг номтой нөхөрлөх, сонирхолтой болгох, мөн хүүхдийн хэл яриа хөгжүүлэх хичээлд ашиглах хурван хөвгөлдөө ширээний театр, мөн тэгээ харж ярих зураг зэрэг номын буланд байж болох үс бүх зөвлүүдийг л одоо бэлдэж номын өргөө тогтцуулах юм аяныг хийгээд өнөөдөр дүнгээ гаргаж байна. Ном ертөнцийг харах тойл гэдэг шиг номтой нөхөрснөрөө хүүхдүүдийн танин мэдэхүй сэтгэн бодох чадварт хөгжих бүрэн боломжтой байдаг гэж байна. Дээрх ном хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлж эхэлснээс хойш үр дүнгээ маш хурдан хугацаанд харуулж байгаа хэмээн боловсролын газрын мэргэжилт нь онцоллоо. Нийгмийн даатгалын хилцээ сумдад ажиллаж байгаа нийгмийн даатгалын байцаагч нараа сургалт нь хамрууллаа. Дээрх сургалтыг нийгмийн даатгалын ажилчдын чадварыг дэвшүүлэх, тэдний үйл ажиллагааг сайжруулах талаар зөвлөгөө өгөх, мөн харилцан туршлах солилцох зорилгоор зохион байгуулж байгаа юм байна. Нийгмийн даатгалын хилцээний сумдын нийгмийн даатгалын байцаагч нар сургалтанд хамрагдлаа. Дээрх сургалтаар 2013 оны ажил үүргээ дүгнэн ярилцаж, 2014 оны чиглэл үйл ажиллагаагаа тодорхойлох юм байна. Мөн өнгөрсөн ажилласан жил нийгмийн даатгалын нөхөн тооцох ажил орон дээр явагдсан бөгөөд энэхүү ажлын үр дүнгээ хилцэж, энэ онд хэрэгжих дөрөвс дэш хүүхд эмэгтэйчүүд болон нөхөн олгороор тэтгэврийн сэрэгтийн ажилласан жил нийгмийн даатгал нөхөн тооцох бүртгэлийн ажлын шинжилтийг тодорхойлж зөвлөгөө харах хэмжээг зохион байгуулах юм байна. Энэхүү бүртгэлд хамрагдсан иргэдийн тэтгэврийн нэмэгдлийг эх оны 1 сараас олох юм байна. За байгуулгын оны эхэнд өнгөрсөн оныхаа ажлыг дүгнэж эх оныхаа зарлтыг тодорхойлж ажилладаг. Энэ чиглэлээр нийгмийн даатгалын ажилтнуудын нэгдсэн семинарыг бид зохион байгуулж байна. Нийгмийн даатгалын салбарын хэмжээнд 2014 оныг нийгмийн даатгалын ажилтны хөгжлийг дэмжих жил болгоно зарлсан. Үүний зэрэгцээр манай аймаг маань нийгмийн даатгалын ажилтны үйлчлэгээний хандлагыг одоо дэвшүүлэх жил болгоно зарлж байгаа. Энтэй уялдаж өнөөдрийн одоо сургалт семинарууд бид зохион байгуулж байна. Ер нь 2014 он маань манай нийгмийн даатгалын ажилтнууд маань нэлээд нөр их ажлыг хийсэн. Тэр маань ажилласан жил төрийн даатгалын шимтгэлийн нөхөн тооцох тухай хуулийг хэрэгжүүлж даруй 16,774 иргэнийг энэ одоо хуулийн амралтанд хамруулж чадсан бөгөөд өнөөдөр бид сая оны эхнээс тэтгэврийн одоо нэмэгдлүүдийг ажилсан жилийнхэн нэмэгдлүүдийг мөн тэтгэврийн нэмэгдлүүдийг хийж байна. 90 онд 16-атай байсан иргэн байна. 2029 онд дундаж 55 нас хүрэх юм л дээ. Тэр үед одоо тэтгэвэр тогтооллоо гэж үзэхэд ийм хугацаанд бид даруй 12-15 тэрбум төгрөгийн одоо тэтгэвэр төмжийг иргэдэд нөхөн олох юм боломж бүрдэж байна гэж ингэж ойлгох ёстой. Энэ жилийн хөдөлгөсөн бод мөн ажилласан төвтрийн даатгалын шимтгэлийн нөхцөл тооцох тухай хуулийн журамд өөрчлөлт орж 1991-94 онд хөнгөлтэй нөхцөл тооцох дарсны иргэдэг энэ хуульд намруулах ажлыг бид бас зохион байгуулж байна. Өнөөдрийн байдлаар бид даруй 120-д хүнийг бүртгэж байна. Энэ хууль маань энэ оны 6-р сарын 1-ний хүртэл бүртгэлийн ажиллагаа явагдана. 9 сарын 1-ний хүртэл бид баталгаажилтын хуудсыг бол олгоно. 2015 оны 1-ээс 1 сарын 1-ээс тэтгэврийн нэмэгдлийг нь олгож эхлэх ийм журмаар бид ажиллаж байгаа явуулж байна. Энэ тогтмол сургууль семинарт манай хилцсэн нэг ажилтнууд бол сумдын байцаагч маань хамрагдаж байна. Бид дөрөнгө хэлсэн энэ жил нийгмийн даатгалын салбарын хэмжээ нийгмийн даатгалын ажилтны хөгжлийг дэмжиж ил аймгийнхаа зорилт маань нийгмийн даатгалын ажилтнуудын үйлчлэгээний хандлагыг дэвшүүлж ил болсон талаар энэ дөрөв болж бид семинарынхаа зорилгыг тодорхойлж ажиллаж байгаа. Мэдээж хэрэг үнэ зэрэгсээр бид өөрийнхөө үндсэн ажилтаа уялдуулсан ажилчлагаа эрэлцэж шинээр гарсан дүрм журмууд хэрэгжүүлэх аргачлал тийм ээ авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдээ бид тодорхойлж ярилцах юм аа. За та өнөөдрийн сургалтын цуснараа одоо юу мэдэж авч байна вэ? Ямар ачаал бүтэлтэй? За би одоо баруун төрөсөн байцаагч
отгэрлээ. Тэгээ өнөөдрийн сургалтын суусараа би анхны одоо эхний хичээлд орчод гараад ирлээ. Тэгэхээр одоо нийгэм даатгалын байцаагч байхын тулд одоо би нийгэм даатгалын үйлчлэгээ явуулахын тулд ямар одоо сэтгэлдээ байх хэрэгтэй вэ гэдгийг манай их семинарын эхний хичээл заасан. Тэгэхээр энэ бол одоо үйлчлүүлэгчтэйгээ уулзахад одоо хамгийн эхлээд үйлчлүүлэгт юу байх вэ? Анхны сэтгэл, анхны үйлчлэлтийг л амжилттай болгож тэр хүнд одоо зөв сэтгэл төрүүлсний үүднээс тэр хүнд одоо би одоо чөлөөтэй үйлчлэгөө гэж тэр хүнд сэтгэл ханамжтай үйлчлэгөө өгсө гэсэн тэр хичээлийг үзлээ бид нарт. Хамгийн гол нь харилцааны хичээл орсон бид нарт. Тэгээд одоо сумын байцаагч нийгмийн даатгалын үйл ажиллагааг явуулахад ямар байх хэвээр гэхээр ирж үйлчлүүлж байгаа хүмүүс болгоныг одоо сэтгэлд нь одоо хоногшлол одоо сайн үйлчлэх эхлээд одоо би сэтгэлээрээ тэрийг зөв хүлээж авах хэвээр зөв хүлээж авах зөв үйлчлэхээ үзүүлэх хэвээр гэж боддог. Тэгээ манай сум бол одоо нийтдээ 800 гаруй заавал даатгуулагч та 2700 одоо үйлчлүүлэгчтэй гэсэн үг. Тэгээд одоо жилдээ 417 сая төгрөгийн шимтгэлийн орлого цуглуулж ажилладаг. Тэгээд одоо жил дараалан одоо шимтгэлийн орлогын төлөвлөгөө бийлдэг. Манад сайн дүрэн даатгуулагч тол сүүл үед нэлээд одоо нийгмийн даатгал тамирдалт бол нэлээд сайн явагдаж байгаа. Энэ жил манад 130 гаруй сайн дүрэн даатгуулагчд манад орсон. Өнгөрсөн жилийн нийгмийн тэтгэврийн даатгалын шимтгэл нөхөн даатгалын хуулиар 416 хүний одоо нөхөн даатгал тамруулж ажилласан. Энийн үр дүнд одоо манад 47 хүн одоо тэтгэвэр нэмэгдэж тэрний одоо өөрчлөлт орж байна. А сая 2-р сарын тэтгэвэр тавихад бол хүмүүсийн тэтгэвэр аянда хуулийн дагуу өөрчлөгдсөн. Тэрнээс гадна одоо нөхөн даатгалын 47 манад нийтдээ 47 хүний тэтгэвэр одоо нэмэгдэж өөрчлөгдөж байна. 2014 оны эрүүл мэндийн яамнаас их хүүхдийн эрүүл мэндийг дэмжигчл болгон зарласан энэ ажлын хүрээнд нийлээд өөхөд ажиллаа хийж эхэлж байгааг нэг нь удахгүй манай аймагт эмэгтэйчүүдийн дурангийн хагалгаа хийх тоног төхөөрөмжтэй болох юм байна. Эрүүл мэндийн яамнаас 2014 оны их хүүхдийн эрүүл мэндийг дэмжигчл болгон зарласан энэ хөтөлбөрийн хүрээнд нийлээд өөхөд ажиллаа хэрэгжүүлж их барих болон хүүхдийн эмч нарыг чадваржуулах сургалт хөтөлбөрүүдийг зохион байгууллаа. Дээрх сургалт өнөөдөр 2 дахь өдрөөр үргэлжилж байгаа бөгөөд сумдын эрүүл мэндийн төвийн нийгмийн эрүүл мэндийн ажилчид хамрагдаж байгаа байна. Учир нь иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дэмжлүүлэхэд нийгмийн эрүүл мэндийн ажилтны үүрэг оролцоо хамгийн чухал байдаг юм байна. Манай аймгийн хэмжээнд их хүүхдийн эндэгдэл буурс үзүүлэлтэй байгаа боловч сайныхаа зугаар сар гихч иргэдийн эрүүл мэндийн боловсрол хангалтгүй байгаагаас олж өвчнийг хожуу дамж ирсэн хойно эрүүл мэндийн байгууллагад хандах тохиолдол цөнгүү гардаг гинэ. За 2014 оны улс орон даяар эхгүүхтийн эрүүл мэндийг дэмжих жил болгоно зарлаж байгаа. Тэгэхээр энэ эхгүүхтийн эрүүл мэндийг дэмжих жилийн хүрээнд аймаг болоод улсын хэмжээнд олон чухал үйл ажиллагааг бол зохион байгуулж үйлж байна. Тэгээд саяхан би Улаанбаатар хотод эхгүүхтийн эрүүл мэндийг дэмжих жил хүүхдийн 9000 амарчхуу гэсэн юм амьдрахуу гэсэн юм сургалтанд бол оролцоод ирлээ. Тэгэхээр энэ сургалтаар бол хамгийн гол нь хүүхдийн эрүүл мэндэд одоо юу нөлөөлж байна? Тийм эрүүл мэндийн одоо үзүүлэлтүүд нь ямар байна гэдэгээр одоо бүс бүсээрээ нэгдэж ийм одоо шалтгаан тодорхойлох ийм судалгаа нэгтгэж гаргасан байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг манай баруун бүсийн одоо хүүхдийн эндэгдэл бол энэ дөр байгаад бол анхаарлаа хандуулж ажилласан байгаа. Тэгэхээр ер нь энэ улс аймгийн дунджаас манай аймгийн хүүхдийн эндэгдэл бол ер нь жоохон чүчүүд дээгүр байгаа. Тэгтээ бол бид нэр мянган хүүхдийн зорилтыг бол хангаж чадсан байгаа. Жилээс жилд бол хүүхдийн эндэгдлийг бол бууруулж байгаа. За тэгээд аймгийн хэмжээнд бол бид нэр олон одоо үйл ажиллагааг бол өрнүүлнэ явуулж байна. Тэгэхээр энэний хамгийн нэг юу бол саяхан бид нэр удирдлагуудынхаа семинарыг хийсэн байгаа. Удирдлагад одоо хүүхдийн эрүүл мэндэд одоо удирдлагын оролцоо юу вэ гэдэг дээр бид нэр бас сургалтаа хийсэн байгаа. Энэ удаа бол бид нэр яг гардны үйлчлэгээ үзүүлдэг одоо эрүүл мэндийн ажилтнуудаа цуглуулад бас семинар уулзалт зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За энд бол манай сум төв хөдөөгийн нийт их хэрэгчнэр нийгмийн эрүүл мэндийн ажилчид гэсэн ийм хоёр бүрэлдэхүүнтэйгээр ингээд сургалтыг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нэр юу гэхээр ерөөсөө 9000 амьдрахуу тийм ээ эхийн 9000 амарчхуу гэсэн ийм чиглэлээр бол сургалтыг явуулж байгаа. За тэгээ сургалтанд манай мэрэгжлийн эмчнэр бас зөвлөгөөх одоо тулгымдсан асуудлуудыг одоо яаж шийдвэрлэх вэ, цаашид яаж ажиллах вэ,
14 онд ямар зорилт тавьж яах гэсэн ийм одоо сургалтуудыг өгүүлж байна. Тэгэхээр манай энэ хүүхдийн эрүүл эх хүүхдийн эрүүл мэндэд хамгийн чухал одоо тэргүүлэх үүргийг гүйцэтгэдэг ажилчид бол манай их хэрэгчнэр байгаа. Тэгэхээр их хэрэгчнэртээ бид нонлын мэдээллийг өгөх хажуугаар бас яг дадлахтай тийм ээ төрх тасагт хүүхдийн тасагт яг нэраа хүүхдтэй яаж ажиллах уу, за анхан шатныхаа маягтыг яаж тагалж яаж одоо баримтыг одоо бүрдүүлэх үү гэдэг дээр бас манай мэрэгжлийн эмчнэр бас яг дадлахтай ийм сургалтыг бас явуулах болно. За тэгээд манай нийгмийн эрүүл мэндийн ажилчид бол бас хамгийн тэргүүлэх ээлжинд бас хамгийн чухал үр гүйцэтгэдэг. Тэгэхээр энэ дээр бол юу гэхээр яг тэр эцгэх иргэдэд одоо эрүүл мэндийн боловсрал эзэмшүүлэх тал дээр бол хамгийн тэргүүлэх үргийг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр манай нийгмийн эрүүл мэндийн ажилчид бол бас энд ирсэн байгаа. Өнөөдөр нэгдсэн сургалтаа хийгээд, хилэлцүүлгээ хийгээд, дараа нь бол тус тусад нь яг мэрэгжлийн чиглэлээр ийм сургалтыг бол зохион байгуулах гэж байна. Хоёр өдрийн сургалтыг. Эхнэлхсэн эндэлийг бууруулах жилийн 2014 оныг одоо зарлсан байгаа шүү дээ. Одоо эхнэлхсэн эндэлийг ер нь яг юунаас үүдэлтэй юм бэ? Юунд цаашдаа одоо юунд анхаарах вэ? Энэ жил одоо эхнэлсэн жил болоод зарлаад бидний үйл ажиллагаанд их дэмжлэг өгөөл, бид нэр ч бас үйл ажиллагаа идэвхжүүлж байгаа гэх одоо баяртай байгаа нэгдүгээр. Ер нь одоо улс орны хөгжил бол ихэнх эндэлийн болон нэлхсэн эндэлийн төвшнгээр тогтоодог. Манайх бол одоо манай аймаг бол бас яг сүүлийн 3 жил өндөр амжилттай яваа, ихэнх эндэлэл бол гараагүй. Гэлээ гэхдээ гişний сайн байгуулах гэсэн хийх ажил байдаг гэхчээр бид нар тийх ажил зөндөө байдаг. Одоо ихэнх одоо тусламж үзүүлэхний хоцрог хожимдл гэдэг яригддаг. Ингээд хожимдл гэдэг аваад өгөх юм бол ерөөсөө нэг эмнэлгийн тусламж үзүүлэхээсээ гадна 1-2 дугаар хожимдл гэдэг нь бол ард иргэдийн тусламж авах чадвар тий. Аа тэгээд энэ харилцаа холбоо аслагдсан байдал дээр нөлөөлдөг байхгүй юу? Тэгэхээр тэр бүх байдал бол ер нь бид нар арилгахын тулд энэ хамтын ажиллагаа, хүмүүсийн эрүүл мэндийн боловсралтыг сайжруулах асуудал, хүмүүс өөрснөө эрүүл мэндэд анхаарах, энэ эрүүл мэнд гэдэг чинь миний эрүүл мэнд бол миний гартаа гэдгээ ойлгох асуудал айгүй чухал байгаад байдаг. Аа ер нь урд бас би ингээд ажиллахад олон жил ажиллахад одоо нөө 3 дахь өдрийн нэг юм эрүүл мэндийн сургалт гэдэг ажиллагаад эмгэхийн явдаг хүмүүс айгүй сайн ойлгодог байсан. Одоо тэр үйл ажиллагаас жоохон алдагдсан. Тэгээд эрүүл мэндийн сургалтын ажлууд нь хоцорсон гэж хэлвэл бас арай хутлаа зөндөл бид нар юм хийжээдэг. Гэтэл ингээд жоохон одоо хүмүүс их хайн гандаад хэтэргийн хүн даатгсан байдал байна уу гэж би боддог л да. А тэгээд яг одоо бид нар ажиллагаан дээр ингээд байж байхад бол үнэхээр өөрснөө бас одоо анхаарал тавиагүй хоцорчод ирээд одоо эмгэхний загнах юм. Ингээд энэ байдал нь бас нэг хоорондоо харилцан хандлага асуудал бас гарч ирэл байгаа. А тэгээд нэг хоёр дахь удаа сөүлүүд бас манай эрүүл мэндийн байгууллагын ажилчид бас харцсан гоо шинчлэгдэж байгаа шүү дээ. Залуужж байгаа. Одоо ер нь нэгэн залуу тал руугаа одоо сум одоо өрхүүдийн мань их баригч байгаа эмчнэр мань нэгэн залуу болж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ жил дээр залуу эмчнэрийн дадлах суулгах сорох ажилдаа илүү анхаарна. А одоо өнөөдөр бол бид нар энэ өнгөрсөн оныхаа ажлын үр дүн ямар байгаагаа ярилцаад үр дүнд одоо цаашдаа юу анхаарах хэрэгтэй гэдэг хэлэлцэж ярилцж байна. А тэгээд эрээс нь их хэрэгшин эмчнэрээ дадлагч болох а эмчнэрээ нөгөө ажлынхаа төлөвлөгөө гаргаад төлөвлөгөөнд тоцхсан ажлаа биелүүлэхэд бол юу хийх яах гэдэг юм бэ? А саяхан бид нар бас нөгөө хамтын ажиллагаа чиглэлээр бол байнгүүдийн аймаг сумуудын удирдлагууд те бүгдтэй нуулзаад одоо сургалтаа явуулсан байж байгаа. Одоо их хэрэгшин өөрөөх эмнэлгийнхэнтэйгээ ажиллаа эхэлж байгаа. Ер нь эхнэлхсэн энэ дэглэхээр одоо манай аймагт яг ямар төвшөнд явж байгаа хүмүүсээс нөө одоо эрүүл мэндийн боловсрал муугаас ч гэдэг юм хинэггүйх хандлага бас байдаг гэдэг та сая ярианда хэллээ шүү дээ. Тэгэхээр одоо энэ тал дээр одоо цаашдаа иргэд ч юм уу эсвэл эмнэлгийн зүгээс юм уу иргэдэд эрүүл мэндийн талаар ойлголт өгөх юм бол яах вэ? Хожимдл гэдээ гараад байгаа нь болохоор одоо яг өнөөдөр бид нар тооны хувьд бол одоо эндэгдэл гэдэг дээр 0 гэдэг тоо тавьчаад сэтэл хангалан байгаа. А гэхдээ болоо цаана нэг хожимдл гарсан юм байна уу гүлзгэндөө хүндэрсэн те тохиол. А хүндэрсэн тохиолдлууд аваад үсэх юм бол бас тусламж авах чадвар алдагдсан юм дих байдаг байхгүй юу. Үзүр энэ хоёрхан тохиолдлыг хэлэхэд л те. Жий саяхан одоо наран болох сумаас гэчин одоо цэсний чулуутай байсан байгаа тэр хүн урд нь. Тэгэд одоо өвдөөд байх чинь 7 хоног эмчд үзүүлэхгүй байж байгаа байхгүй. Тэгэд маш хүндрэл ирж байгаа. Тэгээ энд ирээд бид маш сандарч байгаа шүү дээ. Одоо нэгэн зэн энэ хүнийг одоо мисаслийнхын хаалгааг нь яг уу жирэмсэн төрөлтийн яг уу хуцаад авцсан тийм ийм байдлаар ингээд хүндэрж байгаа. Тэгэл бид нар нэлээд одоо сандарч бүжгэн дээ. Тэгэл аварч л байна л да. Тэгээ тэр мэн аварсан бидний сайн хэдэ боловч одоо өнөөр хожигдсан байдал бол дахиад алдахд л бэлэн байгаа байхгүй юу? Тийм байдалд л оруулах байхыг хичээж байгаа. А өөр нэг их хэчин бас л одоо юуны төгжрлээ. Одоо өрсөн эвэрхээ болоод бас сумдаа одоо бас нэг хэсэг хондсон байгаа. Ирээд хүндэрсэн, сандрахсан. Тэгээ тэрнтэй ч ингээд ямар нэгэн өртөн тогтсоны эмгэг би болоод эхлэхээр нөө жирэмсэн чи өөрөө бас хийв явж чадхаа болчтой байхгүй. Тийм байдлаас бол аюулгүй нөлөөлж байгаа. А хоёр дахь эхчүүдийн эрүүл мэндийн асуудал. Одоо яг үүнтэй холбоотой ярих юм бол эхчүүдийн эрүүл мэндийн асуудал байгаа. Тэгэхээр нөө бид нар одоо ярьж байгаа зүйл бол эхчүүд төрөлтөнд бэлтгэх хэвээр. Төрөлтөнд бэлтгэн гэдэг нь яа гэхээр ер нь одоо төлөвлөх хэвээр байхгүй. Би энэ одоо тэдэнд би төрн
одоо эрхчил би төрнө гэд. А тэгхийн бол миний би төрөхд бэлэн байна уу гээ, жирэмслэхд бэлэн байна уу гээ. Тэгэхгүй одоо ингээд нэгсэндээ өөр хүнд бол зоол бун те ингээсээ дараа яриа жирэмслчээд одоо бид нарын төлөв зөвлөмж авахгүй зарим те 2 3 сар 6 сар аршаас үлийн тийм юм хийлгээ жирэмслэрээ би чинь эрүүл болсон дараа ихэ тэгхгүй жирэмслээл бахаа зоолбаад байна. Тэгэл одоо бид нарын юм ямчихт бид нарын загнал одоо баг одоо уйлал унжаал их өрөлдөлтэй ш бас хэцүү дээр тосломж хожимтгчод хэцүү ш өөрсөнд нь эрсдэл учирч болохоор одоо ингээд бас сэтгэл зүйн хямрал бас аав те ийм байдлууд үүсчдэг байхгүй. Тэгхгүй тул яг бид нар ерхэн хөнгөө төлөвлөх хэвээр эмчтэйгээ хамтарч яриад сайхан төлөвлөгөө хийгээд эрүүл мэндийнхээ байдлыг өмлүүлээд тэгээд эмчлэх шаардлагатай эмчлэл. Жирэмсэн биш үедэл эмчлэх хэвээр байдаг байхгүй. Тэр нь л аягүй чухал. Цаашдаа одоо хийн одоо эрүүл мэндийг дэмжих зорилгоор одоо ямар ямар ажил хийхээр төлөвлөж байна. Нэгдүгээр болоод дээрээс ирсэн одоо төлөвлөмжүүд байж байгаа нэг өдөр төлөвлөгөөнүүдийг дагуу хийж байгаа. Хоёрдоор бид нар ер нь их хөвдөр төлөвлөмж болох стратеги гэж байж байгаа. Тэрний дагуу л юм. Тэгээд энэ дээр бол бид нар одоо удирдлагынхаа төвшөнд, хүнийхээ нөөцийн төвшөнд, дээрээс юмд амарч хон тусламж үйлчлэгээнийхээ төвшөнд, техник тоног төхөөрөмжийнхээ төвшөнд гээд сургалтууд гээд ингэ бүх чиглэлээр л одоо үйл ажиллагаа төлөвлөж байгаа. Нилээл их олон төвшлөлтүүд байна. А тэгээд манай одоо техник тоног төхөөрөмж одоо энэ эрүүл мэндийн технологийн шинжлэх ухааны хүрээнд бол манай аймаг бол бас нэлийн дэмжлэг үзүүлж байгаа. Энд бол одоо манай эрүүл эмчүүдийн тасгалт бол дурангийн хагалгыг хөгжүүлэхэд бол аймагын засаг даргач гэсэн айгүй дэмжлэг үзүүлж одоо түрүүн бид нар 6 сард Австралийн засгийн Австралийн дурангийн нэгэмлэг болон Монголын дурангийн нэгэмлэг эмсэртэй хамтарсан ажлын байрны сургалт хийгээ таалгаа хийсэн байж байгаа. А одоо маргааш их 7 өнөгт одоо Францын дурангийн нийгэмлэг манай Монголын дурангийн нийгэмлэгийн хамтарч ирээд бас энэ таатай хийгээд тэгээ манад бас ажлын байрны сургалт хийгээд тэгээ дээрэс нь бид нарын бас өсөлт байдлыг судлан бид нарт бол ерөндөө дурангийн одоо баг тоног төхөөрөмжөөр одоо туслах юм төлөвлөгөөтэй төсөлтэй ингээд ажиллаж байгаа бас нэг том дэвшил бас явагдаж байгаа юм байна. Мөн ихийн дэгдэл үүсэх шалтгааны нэг нь ихийн биеийн байдал болоод өвчнээ түүх байдаг гинэ. Тиймээс тухайн их жирэмслэхээс өмнө өөрийн эрүүл мэндэд анхаарал хандуулах шаардлагатай эмчилгээ хийлгэж бэлтгэснээр учирч болцгүй эрсдлээс ангижрах нэг нь үндэс болдог байна. Хэсэг хугацааны рекламын сурталчилгаан дээр MBS мэдээлэл өдөр бүр үйлчлэгийг хүлээвч гэснэ.